Нийслэлийн 9 дүүрэг 152 хорог нэгдсэн сүлжээнд холбогдлоо. Инснээр нийслэлийн удирдлагууд алслагдсан дүүргүүдтэй онлайнаар видео хурал хийх нөхцөл бүрдсэн ба хороодыг нэгдсэн сүлжээнд холбосноор Иргэд улсын бүртгэлийн 8 төрлийн үйлчилгээг хорооносоо амдаг болсон юм. Иргэд өөрсдийн амьдарч буй дүүрэг болон хорооныхоо эрүүл аюулгүй байдлын индексийн мэдээллийг 62 үзүүлэлтээр хүлээн авах, хариуцсан албан тушаалтан санал бодлоо оруулах, хянах зэрэг боломжтой болсон төдийгүй хорооны ажилтны ажлыг хөнгөвчилж өгсөн юм. Хорооны төвшөнд иргэдийн оролцоотой газрын зураглалын системийг хөгжүүлснээр бодит тоо баримт дээр тулгуурлан тухайн нэг орон нутгийн ирээдүйн хөгжлийн төлөвлөлтийг оновчтой хийх боломж бүрдлээ. Тэврийн болон өөрөө үч хэрэгслийн татвар хураалтын дундын мэдээллийн системийг бий болгосноор иргэд онлайнаар тэврийн хэрэгсэлтэй холбоотой мэдээллийг авдаг боллоо. Иргэн гэр бүлийн хэрэгцээний зориултаар газар өмчлөх үйл ажиллагааг цахим системээр амжилттай нэвтрүүллээ. Smart UBI application нь Улаанбаатар хотын үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг иргэдэд хурдан шуурхан, саадлгүй хүргэх зорилготой юм. UBI construction application нь Улаанбаатар хотын барилга, зам засварын ажлын албан ёсны зөвшөөрлийн мэдээллийг иргэдэд нээлттэй болголоо. Claim UBI application нь Улаанбаатар хотын ил задгаа хог болон төвлөрсөн хогийн мэдээллийг иргэдэд хүлээн авснаар холбогдох байгууллагууд таны санал хүсэлтийн дагуу шийдвэрлэх боломжтой боллоо. Smart Car application нь дайврын болон өөрийн өвөгч хэрэгслийн татвар хураалтын дундын мэдээллийн системийг эргэн ухаалаг гар утсаараа авах боломжтой болсон. Open Street Map буюу нээлттэй газрын зураглалыг Улаанбаатар хотын хэмжээнд бий болгож байна. Дэлхийн мэдээллийн технологийн тэргүүлэгч Google компанитай хамтран Улаанбаатар хотыг дэлхийн нийтэд танилцуулах төслийг хэрэгжүүлж байна. Америкийн мэдээллийн технологийн тэргүүлэгч Cisco компанитай 6 чиглэлээр хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурж ажиллаа эхлүүлэх боломжтой болсон юм.